Үндэсний их баяр наадмыг тохиолдуул Монгол улсын ерөнхийлөгч зарлаа гаргаж төрийн дээд цол хоол медаль гардуулсаа. За энэ хүрээнд Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяат багш, Гавьяат Тамирчин зэрэг цолыг нэр бүхий хүмүүст өртөөсөн. Үүнтэй зэрэгцэн мөн засгийн газраас шилдэг тэргүүний 5 амгийн нэрлэж батламж гардууллаа. За олон арын тайз дэлгэцийн бүтээлд үзэгч олны сэтгэлд үлдсэн дөрүүдийг бүтээсэн ардын жүжигч Мэнд Баярт хөдөлмөрийн баатар цол хүртээлээ. Мөн оюун ухааны академийн захирал Хатан Баатарт Монгол улсын Гавьяат багш цол хүртээсэн бол боксийн дэлхийн аврах шалгуулах тэмцээнээс хүрэл медаль хүртсэн Чин Зориг Гавьяат Тэмэрчин боллоо. Мөн хөдөлмөр бүтээлээрээ олон жил манлайлан ажилласан нэр бүхий хүмүүст төрийн дээд Алтан Гадас Сүхбаатарын одон хүртээсэн юм аа. Жаргал ахгүй зовлон дээр Сүндэрья Баатар бодож байлаа. Өнөөдөр төр засагтаа хийсэн бүтээсэн хөдөлмөрөө үнэлүүлж хамт олон таа нөхд бүгд энд хүрэлцэн ярьж тэмдэглэж байгаад баярлж байна. Ингээд одоо боловсрол спортын салбарт Монголын оюухан академи за одоо үйл ажиллагааг үнэлсэн төрөөс үнэлсэн ийм сайхан үйл явдал болж байна гэж харж байна. За ингээд бид нэр одоо дотоод гадаад нийт 40 орчим салбар 200 гаруй багш ажилтан за жилдээ 10,000 гаруй хүүхэд суралцдаг ийм сайхан байгуулга болж өргөж өгч байна. Тэгээд бидний одоогийн зорилго бол бас дэлхий биднээс суралцсан гэж үүдэг алсын араа маань. Миний хувьд одоо олон дэлхийн аврагаас мултарч, олон олимпиас мултарсан, бас олоо имжилтэй олон жил хамгийн гол нь тэгээд тууштай байсандаа маш их баяртай байна. Тэгээд мэдээж хөшигний ард маш олон баатарууд байлгүй яах вэ. Тэгээд тэр бүх хүмүүстээ бас намайг дэмжиж тусалж хамтарч ажиллаж намайг өдөө зэрэгтэй явахад маш их тусалцаа үзүүлсэн тэр хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна одоо. Улсын хөвлийн камнайдад Клин ТВ мэрэгчлэг эзэмшээд түүгээрээ одоо сонин хэвлэл ном гаргаж байлаа. Тэгээд одоо хамгийн гол нь одоо танд хамт ажиллаж байсан одоо хүмүүстээ энэ өдрийн халуун баярыг хүргэе. За ерөнхийлөгчийн зарилгаар эдгээр хүмүүст төрийн дээд одон медаль хүртээхтэй зэрэгцэн шилдэг засаг захиргааны нэгжүүдийг засгийн газраас нэрлсэн юм. Ажлын байр бий болгосон, төсөв төвлөрүүлсэн орлого, улсын их хурлаас батлсан хууль тогтоомжийг хэрэгжүүлсэн байдал, тэр бүм мод санаачлалын хүрээнд хийсэн ажлууд зэргийг гол шалгуур болгожээ. Дурнгуй аймаг дээр Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа томоохон мега төслүүд амжилттай хэрэгжиж явж байна. За Дурнгуй аймгийн эдийн засаг нийгмийн үзүүлэлтүүд бас тогтвортой өсөлттэй байж байна. Тэгээ энэ үзүүлэлт тэг бол бас гол үнэлгээ болгож харж байна. Хамгийн гол нь бас бид өхөн одоо дотоодын хөрөнгө оруулалт, дэд үтсийн салбар, үйлдвэрлэлийн салбар дээр илүү төлхөө анхаарч Монгол улсын эдийн засагт оруулж байгаа хувь нэмрийн хувьд бол тогтмол өсөлттэй байгаа учраас энийг үнэлгээ авлаа гэж таарч байна. Мэдээж Шинтэй аймгийн хувьд бол бас хөрөнгө оруулалт илүү орж байна. За дэд үтсийн салбар дээр хийж байгаа хөрөнгө оруулалт бол бид 18 сумаа төлөвлөсөн дулаанд холбоолоо. За мөн цэвэрлэх байгууламжууд гэхэд 10 сумаа нь одоо энэ жил холбогдохоор байна. Гэх мэтлэн бол дэд үтсийн салбар дээр за цаашлууд Монгол Улсын засгийн газар хэрэгжүүлж байгаа түүхэн аялал жуулчлалын бүс нутгийн хүрээнд хийгдж байгаа бас томоохон ажлууд нь нэлээ сайн хийгдж байгаа. За энийгөө дагаж гисэн Энтэй аймгийн эдийн засгийн үзүүлэлт бол өсөж байна. За ажилгүйд л бас буурч байгаа ийм үзүүлэлтэр бас аймагуудыг бас дүгнж өнөөдөр бас шилдэг 5 аймаг нэг болсон байна. Дорногов Хинтэй аймагуудаас гадна Өмнө Говь, Орхон, Төв аймгийг шилдэг аймагуудаар засгийн газраас нэрлсэн байна. За 7-р сарын 7-нд төр засгийн шийдвэр хүрээнд гарсан шагналын багц мэдээллийг бид хүргэлээ.